2016 оны орон нутгийн сонгуулийн үр дүнд бүрэлдсэн Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын зөрөгтэй шийдвэр онцлог бодлого болон уул уурхайн асуудал байлаа. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчид нэг зүгт харж, нэг байр суурин дээр бат зогсож, орон нутагт уул уурхайхаас хүрдэг өрөөгөөжийг нэмэгдүүлэх, шинээр нэмж ашигт малтмлын хайгуулын лиценз олгохгүй байх тал дээр тууштай байж, зарим үед засгийн газрын бодлоготой зөрчилдсөн шийдвэрүүдийг ч гаргасан байдаг. Дорнод аймгийн 13 сумын нутаг дэвсгэрт нийт 226 талбайд ашигт малтмлын хайгуулын тусгай зөвшөөрөл хүссэн хүсэлтийг ашигт малтмал газрын засны газраас ирүүлсэн байна. Дээрх саналыг иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид хэлэлцэн 224-т нь татгалзсан хариу өгчээ. Мөн 93 аж ахуйн нэгж 81 талбайд түгээмэл дархацтай ашигт малтмлын тусгай зөвшөөрөл хүссэн бөгөөд дээрх 78 саналаас татгалзаж орон нутгийн байгалийн баялаг, малын бэлчээрийг хамгаалсан шийдвэр гаргасан байна. Дорнод аймагт татгалж байгаа гол үндсэн шалтгаан бол юм дээ. Ер нь бол аймагт өмнө маш их төвөмөл ахстай ашигт малтмлын зөвшөөрөл олгосон байна. Өмнө олгосон хайгуулын лицензүүдээс яг үр дүн яг ямар үр дүн төрээд байгаа юм бэ? Энэ олон хайгуулын лицензүүд чинь яаж юу гэдгийг олборлолт хийдэг юм аймагт бодит төвнөр болж байгаа юм. Тэр хангалттай хайгуулуудыг хийлгэсэн байна. Тэгэхээр өмнө авцсан хайгуулын лицензтэй талбай зөндөө байна. Тэдний үр дүн гараагүй хахад дахиж хайгуулын талбай нэмж олохгүй гэсэн тийм байр сууриас голцоо татгалзаж исэн. За мөн зарим нь бол сум орон нутгаас нь бас татгалзсан санд ирсэн нөхцөлд нэг нь сум орон нутаг татгалзаж байгаа бол шууд татгалздаг. За ихэнх тохиолдолд бас тухайн сум орон нутгийг дэмжсэн байсан ч гэсэн аймгийн иргэдийн хурлын төвлөрч бас өөртөө татгалзаж саналаа өгч эцэн бэ гэж шийдэгдсэн. Монгол улсын зүүн бүс нутагт хамгийн цөөн ашигт малтмлын хайгуулын зөвшөөрөлтэй аймаг бол Дорнод юм. Хинтээ аймагт 241, Дорноговь аймагт 394 ашигт малтмлын хайгуулын тусгай зөвшөөрөлтэй талбай байгаа бол Дорнодод 182 байх жишээтэй. Энэ бол 2016 оноос өмнө олгогдсон хайгуулын лиценз. Үндсэндээ сүүлийн 4 жил Дорнод аймагт ашигт малтмлын хайгуулын лиценз олголт 95%-аар буурчээ. Өмнө жилүүдэд олгогдсон уул уурхайн үйлдвэрлэл хариуцлагатай гэдэг үгийг умартаж, байгаль орчин болоод эдийн засгийн хувьд үрэлшиггүй байсан нь ийхүү ашигт малтмлын хайгуулын лиценз нэмж олгохгүй байхад хүргэсэн. Нэгэнт ашиггүй гэсэн тодорхойлолтод орсон уул уурхайн үйлдвэрлэлээс газар нутгийн хамгаалах зорилгоор иргэдийн төлөөлөгчдийн хурал аймгийнхаа тусгай хэрэгцээний газрын хэмжээг нэмэгдүүлжээ. Орон нутгийн тусгай хамгаалалт болон улсын тусгай хамгаалалтын газар нутаг дээр хайгуул ашиглалт явуулахыг хориглодог ашигт малтмлынхыг л да. Тэгээ энэ дээр ашигт малтмлын хайгуулын хайгуул явуулахгүй болчихж байгаа. Ангиснээрээ тухайн газар нутгийн бэлчээр болж хамгаалагдах уул уурхай нөлөөллөөс хамгаалж өгч байгаа гэж ойлгож байгаа. За хамгийн гол нь байгалийн онгон төрхөөр нь хадгалах зорилготой аймгийн бодлого гарч байна гэсэн үг. Тэгээ нийт нутгийн маань 20 гаруй хувийг тусгай хамгаалалтын газрууд эзэлж гин гэдэг маань яг энэ 20 гаруй хувийг бид байгалийн онгон төрхөөр нь алдагдуулахгүй, тэгээ уул уурхай ашиглалтын болон хайгуулын лиценз олохгүй, газрын хэвлийг нь хөндөхгүй. За энэ чин дотроо байгалийн зохицолборт болон дурсгалт газрууд гэдэг ангилагдаад явж байгаа. Энд байгалийн бараа үзмжийг нь дарсан барилга байгууламж бариулахгүй, хашаа хайс татуулахгүй, яг онгон төрхөөр нь хадгална л гэсэн ийм зорилготойгоор хурлын шийдвэр гарч бодлогоор ингэж хамгаалтанд авч ийна л гэсэн үг. Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 12 дугаар сарын 5-ны өдрийн 13 дугаар тогтоолоор 13 сумын 49 байршил 2.9 сая га газрыг 25 жилийн хугацаатайгаар орон нутгийн тусгай хэрэгцээнд авсан байна. Мөн тус хуралдаанаар Дорнод аймгийн 9 байршилд 999 мянган га газрыг улсын тусгай хэрэгцээнд авах саналыг улсын их хуралд хүргүүлсэн. 2019 оны 5 дугаар сарын 2-ны улсын их хурлын 41-р тогтоолоор шинээр 7 байршилд 636 мянган га газрыг, өргөх төглөөр 2 байршилд 354 мянган га газрыг нэмсэн байна. Ингэснээр Дорнод аймгийн нутаг дэвсгэрийн 23%-ийг улсын тусгай хамгаалалтанд, 24%-ийг орон нутгийн тусгай хэрэгцээний газар эзэлж байна.
Үндсэндээ нийт аймгийн газар нутгийн 47%-ийг улсын болон орон нутгийн тусгай хэрэгцээний ангилалд орууллаа. Бид нар бас 2020 онд бас ямар ажлууд хийхээр төлөвлөсөн байгаа ажлууд гэвэл цусгай хамгаалалттай газар нутаг одоо цусгай хамгаалалт болон орон нутгийн хамгаалалттай газрыг 55-аас 60% хүргэх юм бас бодлого барьсан явж байгаа. Тэгэхээр бид нар бол ахаад судалгаа шинжилгээний ажлуудыг бол газар дээр нь хийгээд за тэгээд сумын иргэдийн лэвштэй хурал, за аймгийн хурал танилцуулаад за мөн бас ингээд нэг 15% нэмэгдүүлэх юм үндсэн төлөвлөгөөтэй бол 2020 онд бол ажиллахаар төлөвлөжөөд явж байна. Тусгай хамгаалалттай газар нутгийн ангилалд оруулснаар тухайн газар тодорхой хэм хэмжээний хүрээнд ашиглагдах, байгаль орчинд сөрөг нөлөө үзүүлэхийз үйл ажиллагааг хориглох, судалгаа, шинжилгээ хийх, ургамал ан амьтан өсөж үржих нөхцөлийг бүрдүүлэх, хөрсийг нөхөн сэргээх зэргээр унган төрхөөр нь хамгаалах, хадгалах боломж бүрдэж байгаа юм. Гэхдээ тусгай хамгаалалттай газар нутгийн жагсаалтанд багтлаа гэд 100% хамгаалагдаж байгаа гэсэн үг биш ээ. Учир нь байгалийн нөөц газар, байгалийн дурсгалт газрын ангилалд байгаа газруудын хамгаалалтын эрх зүйн орчин дутмаг байдлаас болж зарим газрууд зөвхөн тусгай хамгаалалттай нэр төдийхөн байх явдалж байна. Тухайлбал Тосон улстай байгалийн нөөц газрыг 1998 онд байгалийн нөөц газрын ангиллаар улсын тусгай хамгаалалтанд авсан хэдий ч хамгаалалтын үйл ажиллагаа явуулах нөхцөлийг орхигдуулсан. Улмаар тос бус нутагт зөвхөн уламжлалт мал аж ахуйн эрхлэх ёстой байдал. Сүүлийн 10 орчим жил эрх мэдэл хөрөнгө мөнгөтэй хүмүүс ашигын зориулалтаар олон мянган тонны адуу малаан оруулж ирж Тосон улстай байгалийн нөөц газрыг доройтуулах болсон. Энэ асуудлыг өнгөрсөн онд Дорнод аймгийн засаг даргын захирамжаар ажлын хэсэг байгуулагдсан дөрвтэй арга хэмжээнүүд авч таслан зогсоосон. Улсын тусгай хамгаалалттай газар нутаг дээр нэг байгалийн нөөц газрын дэглэм гэж байгаа. За энд бол ингээ уламжлалт аргаар бол мал аж ахуйн эрхлэхийг бол хүлээн зөвшөөрдөг. Яг гэвэл Монгол улс өөрөө мал аж ахуйн зохиолсон юм улс орон, тийм учраас бол энэ бэлчээрийн мал аж ахуйг бол хориглодоггүй байгаа. Сүүлийн үед тулгамдаад байгаа маш том нэг асуудал байгаа. Энэ бол ашиг олох зориулалттай, үйлдвэрлэлийн зориулалттай мал одоо ийм асуудал одоо улсын тусгай хамгаалалттай газар нутагт маш ихээр орсон. За 2019 оны үед бол Тосон улстай улсын тусгай хамгаалалттай газар нутаг дээр за Монгол улсын тод манлайг холбогдох нэр бүхий эрх бүхий албан тушаалтны 3,000 адуу за нэг 5-6 мянган одоо бог бод нийлсэн мал маш их хэмжээгээр бол орж ирсэн. Энэ болонгууд нөгөөлөн нутгийн иргэн нэг 2-300 малтай иргэн одоо малаад явах нэг асуудал. Гэтэл ингээд 2-3 мянган одоо адуу оруулаад ирдэг. Тэгээд яг нөгөө цагаан зэрийн одоо гол төлөлөх нутаг болдог одоо Тосон улстай байгалийн нөөц газар за ганц задгаа ус ер нь зөнхөлдөг одоо дайхан яаршаан тэнд нь бол одоо ерөөсөө 2000 адуу ерөөсөө багшарсан байж идэг. Тэр чинь нөгөө цагаан зэр чинь яаж тэр одоо 2000 адууны дундуур ороод усуух уу? Тийм асуудал байхгүй. Тэгэхээр цагаан зэр тэр нутгаас одоо дайжих, үргэх, холдох одоо төлөх нутгийнхаа одоо популяцийг өөрчлөх ийм асуудлууд бол одоо бидэрт бол тулгамдаад байгаа асуудал байгаа. Гэхдээ цаашид 1-2 удаагийн хүчтэй арга хэмжээнээс илүү урт удаан тогтвортой бодлого шийдвэр хэрэгтэй гэж үзэн. Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас байгаль хамгаалалтын захиргаа байгуулах шийдвэр гаргасан юм. Орон нутгийн хамгаалалтын захиргаа байгуулахгүй болохгүй шалтгаан байна. Тусгай хамгаалалтын газар нутгийн тухай хуулийн дээр улсын тусгай хамгаалалтын газрыг дөрөв ангилж байгаа. Тархан цаас газар, байгалийн зохицлуулт газар, байгалийн нөөц газар, байгалийн дурсгалт газар гэдэг. Тэгээ эхний хоёрыг нь бол одоо улс хамгаалдаг. Байгалийн нөөц газар, байгалийн одоо дурсгалт газрыг бол орон нутгийн засаг дарга хамгаална гэдэг ингээ хуулиндаа заасан. Тэгсэн мөртлөө энэний бүтэц зөвлөлтөнд төсөв хөнгө нь одоо баталж өгөөгүй үдийг хүрсэлтэй. Өөрөөр хэлбэл хууль гаргаад тэргийг хэрэгжүүлэх одоо энэ бүтэц зохион байгуулалт хөрөнгө санхүүгийн их усүрийн шийдээгүй гэсэн үг. Бид бол аймгийн одоо төсвийн орлогыг бол нэлээд бас нэмэгдүүлж ажиллахыг шахаж ажиллаж байгаа. Тэгээ энэ хүрээндээ аймгийнхаа төсвийн орлогоос орон нутгийн өмчөд одоо газар одоо орон нутгийн өмч үйлдвэрийн газар гэдээ байдаг шүү дээ. Манайд энэтэй адилхан үйлдвэрийн газар байгуулад тэгээд энэ маань хамгаалтын захиргаа хэлбэрээр үйл ажиллагаа явуулах юм. Өмнө нь бол хамгаалтын захиргааг одоо байгаль орчны яамны харьяа улсын тусгай хамгаалтын захиргаа л гэж байдаг гэсэн бол одоо орон таймаг одоо анхудаа энэ шийдвэрийг гаргаснаар онцлог. Тэгээд энэ байгууллагын маань одоо байгуулсны байгаль орчны яам олон улсын төсөлтөрүүд бол ихэнх сайшаа дэмжиж байгаа. Энэ байгууллагыг одоо тийм жишг байдлаар бусдад одоо тийм үлгэр жишээ байдлаар хөгжүүлэх, бэхжүүлэх энэ хамгаалалттай газруудын менежментийг сайжруулахын тулд дорн таймаг бол одоо маш их зүйлийг хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. Тэгээ энэ хүрээндээ энэ хамгаалтын захиргаа маань одоо байгуулагдсан. Тэгээд энэ хамгаалтын захиргаа бол цаашдаа зөвхөн одоо байгалийн нөөц газар гэхгүй орон нутгийн тусгай хэрэгцээнд авсан энэ газруудын одоо менежмент, хамгаалалт энийг одоо зүй зохистой ашиглах
Одоо энэ бүх зүйл дээр одоо гол менежмент хийж ажиллах байгууллага байна. Тэгэхээр энэ байгууллага бид бэхжүүлэн дэмжин үлгэр жишээ одоо болгож ажиллана гэсэн зорилготой. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2020 оны 14-р ээлжид хуралдаанаар байгаль хамгаалалтын захиргаа байгууллагад тогтоол гарч байгалийн нөөц газар болон дурсгалт газрыг хамгаалах бие даасан байгууллагатай боллоо. Ийхүү Дорнод аймаг амьдралаа сурган гарсан асуудлыг судалгаа шинжилгээнд тулгуурлан уг үндсээс нь эхлэн шийдэж байгаагийн нэг жишээг үзүүллээ.